Сайн байцгаана уу? Өглөөний мэнд. Биш үлээ, өдрийн мэнд. За, сайн байцгаана уу? Чихвчээ зүгээд нэг өөртлөө тохируулаад тухтай суцгаарай. Өмгөөлөгч, хуйлч. За, Микке бүр ингээд натчих, ингээд татчих. За. Болцно. За, болсон. За, энэ өмнөөс бидний урилгыг хүлээн авч студид маань ярилцахаар хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. За, баярлалаа. Зочноор хүрсэнд бол маш их баярлалаа. Аха. За, тэгээд өнөөдөр бас их өргөн сэдвийн хүрээнд хідүүлээ ярилцснаа. Тэгээд түүнээс өмнө та хоёр манаас өөрсдөө товчхон танилцуулаад яриандаа цаашаа ороод явъя гэж бодчихно. За, намайг Мөнхөрд нэ гэдэг Монголын өмгөөлөгчдийн холбооны гишүүн өмгөөлөгч, өмгөөлийн мөнх сахиа хууль зүйн бэрмийн хуульч, өмгөөлөгч ийм хүн байгаа. За, намайг Буян гişэ гэдэг өмгөөлийн мөнх сахиа хууль зүйн бэрмийн хуулийн зөвлөхөр бол ажилладаг. За, тэгэхээр та хоёр маань яг энэ хуулийн салбарт яг хэд хэдэн жил юу нэг ажиллаж байгаа вэ? Хэр удаж байгаа вэ? За, ерөнхийдөө яг мэрэгчлэрээ бол одоо яг 9-р жилдээ миний хувьд бол ажиллаж байна. За, миний хувьд бол мэрэгчлэрээ 6-р жилдээ бас ажиллаад хөдөлмөрлөд явж байна. Та хоёр ингээд хуулийн хүмүүс гэхээр нь шүү дээ. Мэдээж гэр бүл гэдэг нь аюу сонирхолтой байхгүй юу? Тэгээ хоорондын ийм бус гэр бүлүүдийг одоо бодох юм бол та хоёрын онцлог гэж юм мэдрэгддэг үү, тэгээ хоорондоо нэг ийм хуулийн хүмүүс болохоор тийм юм ажиглагддаг. За, ер нь бол нэг мэрэгжилттэй хосуудын хувьд бол ажил мэрэгжил нь нэг байна. Мэрэгжил нэг байна гэдэг нь одоо сонирхол маань нэг байна гэсэн үг шүү дээ. Аа, тийм болохоор тэр утгаараа ажиллаа маш сайн нэгдүгээрт ойлгодог. Аа, хоёр биенийхээ бас алдаа оноон дээр нь бас зөвлөд туслаад ингээл нэг нөхөж явдаг да. Тийм байдаг хаа, тий бас нэр яг л ижил сонирхолтой л гэсэн үг шүү дээ, тий. Яг ижилхийн сонирхолтой хүмүүс л цуг амьдарч ин гэсэн үг. За, тэгэхээр өнөөдөр үзэгчтэй юм баа шүү. Аа, хоёр зочинтойгоо бид бол гэр бүлийн тухай хуулийн талаар одоо илүү юм төлөхөө юу нь бол ярилцах хэрэгтэй байгаа. Тэгэхээр үзэгчт маань бас айгүй их нэг асуултууд бас асуудалтай зочтой холбоотой. Тэгэхээр магадгүй танд ч юм уу таны эргэн тойрны найз нөхдөн ч юм уу тулгарсан асуудал, тий юм кейс зөвлөгөө авах юм шаардлагатай зүйл сайхан болвол яг одоо лайваараа орж ирээд бас коммент хэсэгт үлдээгээд бичээд яваарэ. За, цэнгүүний битээр бас дор нь уншаад хоёр зочтойсо асуугаа тодруулаад явнаа гэдгийг ташрамд хэлчихье те. За, тэгээд өнөөдөр бол гэр бүлийн тухай хуулийн талаар ерөнхи ярина гэж сая дурдлаа штэ. Тэнгууд за, гэрлэлтээ батлуулж бүртгүүлэхээс хэлье. Хамгийн ихнийх те. Одоо нөгөө гэрлэлтээ батлуулахад хажуудаа нөгөө заавал гэрч байх хэвээр гэдэг те. Одоо ямар бичиг баримт бүртгүүлж очтیں۔ Тэгээ гэрч гэдэг нь заавал юм төрөл садан байх хэрэгтэй юм уу, найз нөхөд байж болдгиймүү ч юм уу, тийм ерөнхий мэдээллийг өгөөд явах. За, гэрлэлтийн одоо баталгаажуулах асуудлыг ярихаас өмнө нийт үзэгчтэй гэр бүлийн тухай ойлголтын талаар бас бүхэн зүйтэй байхаа. За, тэгээ. За, гэр бүл гэж гэрлэлтийн үр дүнд бий болсон хамтын амьдрал бүхий тэгш ирэх идэлж үүрэг хүлээж байгаа гэр бүлийн гишүүдийг бол ойлгодог. За, гэрлэлтээ баталгаажуулахын тулд тэгш ирэх сайн дурын үндсэндээр өөрсдийнхөө хүсэл зүргийн үндсэндээр эрэгтэй эмэгтэй хоёр хүн маань 18 наснд хүрсэн байх хэвээр байдаг. За, ингээд хүсэл зөргөө илэрхийлээд улсын бүртгэлийн байгууллагууд дээр очиод өргөдлөө одоо гараараа бичдэг. За, дараагийн дугаарт нь одоо эрүүл мэндийн байгууллагаас удамших шинжтэй болно одоо сэтгцийн ямар нэгэн өвчингүүд талаарх тодорхойлолтоо авчдаг. За, ингээд тус бүртээ нэг гэрчээ дагуулад улсын бүртгэлийн байгууллагууд дээр очиод гэрэлтээ болоод баталгаажуулах боломжтой байдаг. А, за, гадаад улсад амьдарч байгаа иргэдийн хувьд бол тухайн улсынхаа одоо дипломат төлөөлөгчийн газар дээр очиод гэрэлтээ баталгаажуулж болдог. Тэгэхээр тус тусдаа нэг хүн авч очих юм тий. Нэг талаас юм тий. А, саяных дээр одоо удамших байдлын өвчтөд ч юм уу сэтгцийн эрүүл мэнд өөр гарлаа гэж бодоход гэрлэх боломжгүй. Тий, энэ гэрүүлийн тухай хуулийн зааснараа бас нөгөө харшлах гэрлэлтийг одоо бүртгэхэд харшлах нөхцөл байдал болдог гэсэн үг. Өөр харшлах зүйлээд үү? За, мэдээж 18 нас хүрэх ёстой. А, өмнө. За,
За тэгэхээр гэрлэгчд бол Монгол улсын иргэн, Монгол улсын иргэнтэйг гадаад улсын иргэнтэй харьяалагүй хүнтэй бол гэрлэх асуудал нь бол нээлттэй. Гэхдээ хуулинд бол тодорхой хязгаар байгаа харьцлах шалтгаан өрчлөлт гэж. Энэ нь юу юм бэ гэвэл нэгдүгээрт одоо өмнөх гэрлэлт нь хүчин төгөлдөр байгаа тохиолдолд хоёр дахь гэрлийн бүртгэдэггүй гэсэн гэрлэлтийг. Яагаад вэ гэвэл нөгөө Монгол улс маань нэг ихнэр нэг нөхөртэй байна гэсэн юм хуультай багхгүй юу? Мөн түнчлэн энэ 18 наснд хүрээгүй этгээдүүдийг одоо гэр бүл болохыг бол хоригддаг байх. За өрчилж авсан хүүхдтэйгээ асран хамгаалж байгаа хүнтэйгээ бас гэр бүл болохыг бас хоригдлаа гэж. За сая бас манай гэр бүлийн хүмүүс маань хэлж явах шиг байна те. Энэ сэтгцийн хувьд ана удамшиг хандлагтай өвчтэй хүмүүсийг бас гэр бүл болохыг бол хоригдлж байгаа. Үүнээс бусад тохиолдолд нь бол гэрлэлтэд батлуулж явах асуудал нээлттэй. За тэгвэл цуцлах тохиолдолд бас яд юм бол за гэрлэлтийг шүүхийн болон захиргааны журмаар гэсэн юм хоёр хэлбэрээр бол цуцуулж болно. За захиргааны журмаар цуцлах үндэслэл нь гэрлэгчдийн хувьд бол эд хөрөнгийн маргаангүй. За хоёрдугаарт нь 18 наснд хүртэлх одоо насны хүүхэдгүй. За дараагийн дугаарт нь гэрлэгчдийн буюу одоо эхнэр нөхрийн хин айл нь тухайн гэрлэлтийг захиргааны журмаар одоо цуцлуулах хүлийн зөвшөөрч байгаа тохиолдолд захиргааны журмаар цуцлана. За үүнээс бусад тохиолдолд буюу 18 наснд одоо хүртэл хүүхдүүдтэй, за эд хөрөнгийн маргаантай, за мөн түншлэн одоо хүүхдээ хин н авахын те хүүхдийн асрамжийн асуудал дээр маргаж байгаа тохиолдолд заавал одоо шүүхээр орж гэрлэлтийг бол цуцладаг. Тэгвэл одоо нөгөө хүүхдээ хин нь би жоохон дэлгэрүүлээ асууж уучлаарай. Хүүхд 18-аас доош насны хүүхдүүдтэй. Гэхдээ хүүхдүүдээ одоо нөгөө хин нөсөх нь тодорхой маргаангүй. За эд хөрөнгө ямар нэгэн маргаангүй. Ийм байвал бас ялгаагүй л шүүхэр орох уу? За би эхлээд хэлсэн шүү дээ. Энэ тохиолдолд эд хөрөнгө маргаангүй хүүхдийн асуудал дээр одоо хүүхэд 18 наснд одоо хүүхэд нь хүрээгүй байх юм бол заавал шүүхээр орно. Эд хөрөнгө дээрээ маргахгүй байгаа ч гэсэн дундаасаа хүүхэдтэй байвал тэр тухайн хүүхдийг ээж нь авах юм уу, аав нь авах юм уу тэр асуудал дээр бас маргаж байгаа учраас шүүхээр орно гэсэн үг. Заавал. Аль нэг асуудал дээрээ маргаж байгаа л бол шүүхээр орно. Одоо ямар ч асуудалгүй байгаад тэгэн гут хаана очиж салах ёстой. Захиргааны гэдэг нь тийм. За энэ дээр тодруулаад хэлэх юм бол нөгөө захиргааны журмаа гэрэлт цуцлах гэдэг нь нөгөө анх гэрэлтэд батлуулахтаа улсын бүртгэлийн байгууллага дээр очлоо батлуулж байгаа шүү дээ. Тэгэхээр гэрлэгчд нэгдүгээрт харилцсан хоёулаа энэ гэрэлтэд цуцлуулъя гэж зөвшөөрсөн эд хөрөнгө маргаан байхгүй дундаас нь 18 хүртэл насны хүүхдгүүд бол ерөөсөө ингээд улсын бүртгэл дээр очиод холбогдох хүсэлтээ өгөөд яах нь өдөрт нь гэрэлтийг цуцлаа явчих. Түүнээс бусад тохиолдол дээр заавал шүүхийн журмаар гэрэлтийг цуцлана гэж. Яа, тэгэхээр сая бас нөгөө хүүхэд гэдээ ирснийх бас нөгөө гэр бүлийн гишүүдийн эрх хүрэг хариуцлага гэж нэг юм байгаа даа шүү дээ. Энэ талаараас ярих голлох байх. Тэгээд яг ямар тохиолдолд одоо эцэг их байх эрхийг нь юу хязгаарлалт юм боло? За, гэрлэгчд бол энэ амьдралаа төлөвлөх, үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх, эд хөрөнгөө захиран зарцуулахад бол ажилхан эрх бүргийг бол эдлэн гэж. Хин нэг нь бол давуу байдал бол олгосон энэ хуулийн бол зохицуулалт бол байхгүй. Мөн гэрлэгчдийн дээрх эрх үүргээс гадна бол одоо хамгийн том үүрэг бол одоо нэгэндээ одоо үнэнч байх үүрэг. Гэхдээ харамсалтайгаар бас амьдрал дээр бас нэгэндээ үнэнч байхгүй байгаа асуудлууд бас гардаг тий. За энэ тохиолдолд нөгөө гэр бүлийн тухай хуулиндаа нөхдүүдээ нэгэндээ үнэнч байх шүүгээд заацсан мөртлөө нөгөө хариуцлага тооцдог зөрчлийн болоод эрүүгийн хуулиндаа тооцох хариуцлага тодорхойгүй байгаа тоххой. За энэ байдлаас шалтгаалаад нөгөө үүрэг нь яах нь эрх юм шиг илээд байгаа ийм асуудлууд бас гараад байна гэж. Тэгэхээр одоо нөгөө нэг энэ одоо нөгөө жишээлбэл энэ бүгд нарын тус солонгос улсад бүр ингэдэ хууль өгдөн шүү дээ. Уучлаарай би мэдэхгүй учраас мэржлийн хүмүүс нэрсэн учраас тодруулж байгаа юм шүү. Тэгээд солонгос улсад одоо хууль өгдөн шүү. Гэр бүлээс гадуур харилцаанд ийм ийм зохицуулт хийнэ гэд байдаг шүү дээ. Манай Монгол улсад энэ тал дээр тагой дэлгэрэнгүй ингэдэ мэдээлэл өгөөч. За би түрүү бас тодорхой хэлсэн Монгол улсын хувьд бол энэ гэр бүлээс гадуур харилцаа үүсгэсэн эхнэр нөхөрт нь магадгүй тэр үүмүүлсэн гуравдагч этгээд нөгөө тооцдог. Хариуцлагын одоо нэрхцүү орчин бол бүрдээгүй багт. Тэр одоо бүрдээгүй болохоор тийм энэ үүрэг нь үүрэг нь эрх юм шиг идэгдэдэг байхгүй.
Ингүүл тэгнээ гэсэн байхгүй юм ба шүү дээ. Тийм байна гэж хэлчин гутлаа тэрийгэ хийхгүй болохоор тэгэж шүү гэсэн юм зүйл байна. За тийм ер нь бол тэгж ойлгож байна. Аа. Тэгвэл яг би нөө санийхаа асуудгийг нь одоо ямар нэгэн байдлаар нотлох баримт ч юм уу цуглуулсан байгаа тохиолдолд одоо тухайн их төр төхөр хоёр гэрэлтэй цуцлуулж байгаа үедээ за шүүхтэр ямар нэгэн маргаантай байгаа үед одоо тэр тухайн туслах нөгөө нотлох баримтууд нь ямар нэг юм тусдим ер нь болдсон болов. За хамаарлалгүй байдаг уу? Хамаарлалтай байлгүй яах вэ? За гэрэлтийг цуслах шалтгаан нөхцөл байх хэрэгтэй байхгүй шүүхэд. Одоо гэр бүлийн хүчирхийлтэй нөхцөл байдал байна уу? Эсвэл төрүүний ярдгаар одоо хин нэгнийг үнэнч байхгүй асуудлаас гарч ийн үү? А эдгээр нь одоо нөгөө гэрэлтийг цуслах одоо гол шалтгаан нь болдсон байна гэж. Одоо энэ харилцаанаас үүдэлтэй цаад эхнэр нөхөр хоёр чинь яах нь хамтын амьдралаа өргөжүүлээд явах боломжгүй байгаа болохоор энэ цуслах асуудал нь бас харгалзах зүйл болдсон байна гэж. Одоо Монголд кейсүүд төр хамгийн түгээмэл юу н ямар байдлаар салыг цуцлуулж байгаа юм тий. За энэ дээр бол ер нь бол энэ хүчирхийлэлээ шалтгаалж гэрэлтэд цуцлуулж байгаа асуудлууд маш их гарч байна. Одоо хүчирхийлэлтэй орчинд байдаг хохирч нь одоо хүчирхийлэлээ тэсэж төвчж явдаг ч юм хөвгчтнэр байна те. А тий эсэргээрээ бас энэ ер нь бол энэ гэр бүлийн хүчирхийллийг одоо тэсэж төвчж болдог бол зүйл биш ээ. Нэг ихэлсэн бол энэ харилцаа бол дуустдаггүй байхгүй. Тэгэхээр энэ холбогдох байгууллагатаа бол арга хэмжээг авахгуулаад явах нь гомдол мэдээлэл бол өгөө явж явах нь бол зүг байдаг ер нь. Ер нь нөгөө бүртгүүлээд явж явах нь зөв гэдэг юм шиг те. А яагаад ингэ бүртгүүлээд явж хахад зөв гэж хэлээд байна гэвэл нөгөө шүүхийн журмаар гэрэлтийг цуслахад шууд шүүхэд ханддаггүй. А яах вэ гэхээр нөгөө шүүхийн урдчлан шийдвэрлэх ажиллагаа юу нэ эвдрүүлэн зуршид ханддаг байхгүй юу? За эвдрүүлэн зуршлыг одоо ингийн үгээр тайлбарлах юм бол нөгөө эхнэр нөхөр хоёрын чинь дуудаж авчираад за нөхдүүдээ энэ хамтын амьдралаа цааш дөрвөлжүүлээд явах юм уу үгүй юм уу гэж ингээд нөгөө санлын асуудаг үе шат. За энэ үе шатанд нэг л одоо би энэ хүнтэй одоо байх боломжгүй гэж тайлбарлаад байвал эвлэрэхгүй гэдэг энэ тодорхойлтыг хийгээд өгчихөж байгаа. А хэрв эвлэрлэр орохгүй байх тохиолдолд төрүүний одоо би хэлсэнтэй нэг энэ хүчрхийлэлтэй нөхцөл байдал байвал энийг нотолсон баримтаа өгөх юм бол шууд эвлэрлэр орохгүй шүүхтэй нэхмэлээ гаргаж авчиж байгаа. Энэ нөгөө эвлэрлийн юм нөгөө хугацаа өгдөг гэдэг байгаа шүү дээ. Энэ яг хэдий ингээд хугацаа өгнө гэдэг юм байна. За эвлэрлийн хугацаа нь бол ерөнхийдөө бол 3 сар хүртэл хугацааг өгдөг. За энэ хугацаанд одоо хоёр эхнэр нөхөр хоёроос ерөнхийдөө бол одоо хүсэл зүргийг асуух гэсэн. Та хоёрын хувьд бол цаашаад яг юунаас болоод та хоёрын дунд маргаа үүсээд байгаа вэ? Цаашаад дэвлэрэн хилцээд хамтын амьдралаа үргэлжлүүлэх боломжтой байгаа юу гэдээ асууж тодруулна. За ингээд эхнэр нөхөр хоёр тус тустай өөрсдийнхөө хүсэл зүргийг илэрхийлээд саналаа гэлдэг. За энэ сандлын дагуу эвлэрүүлэн зуршлах ажиллагааг одоо өргөжлүүлэхгүй ээ. Одоо шууд шүүхтэй хандаад гэрэлтэд цуслуулахар шийдсэн ингээд хүсэлтэд илэрхийлсэн тохиолдолд эвлэрүүлэн зуршлагч нь тодорхойлтоо одоо бичээд гаргаад өгчдөг гэсэн. За тэр бичгээ аваад одоо шүүхэд болохоор бас нилээдгүй олон бичиг баримтуудыг бүрдүүлээд нэхэмжлэлээ гаргаад явдаг аа гэсэн. Тэгвэл яг нөгөө эвлэрлийн хугацаанд явж байгаа одоо салах хүсэлтэй байсан асууд маань эргээд нийлсэн тохиолдол юу хэрэг хэд юм бол? Ерөөхдөө болохоор гэр одоо ямар нэгэн байдлаар хүчирхийлэлт байдгүй. А зүгээр нэг энгийн одоо гэр бүлийн маргаанаас болоод ч гэдэг ч юм уу бие биендээ одоо тунийч гомдсон иймэрхүү асуудын үед бол яг энэ эвлэрүүлэн зуршлах ажиллагааны шатанда эвлэрэх тохиолдлууд бас байдаг. Бодож өгөх хугацаа өгч шүү дээ, тэ. Тийм ээ. Нэрээ нарийн зохион байгуулахгүй л энэ бол хайр сэтгэлийн асуудал болохоор нилээн л одоо салахгүй л гэж үзсэн. Гэрлэл гэдэг чинь бас нэг хөнгөн хумгаа хандчих, сэтгэл хөдлөөр хандчих зүйл биш учраас бас санаас нэм хугацаа тавьж өгдөг бах тий. Зөв зөв. Аха. Тэгээ коммент ирж байна. Иргэдээс асуулт. А доохондоо ирээгүй байна. Гэтэ ер нь бол үзэгчд маань асууд юм аа. Над дээр нэг асуулт ирсэн байна. Энийг уншчих уу тий. За сайн байцгаана уу. Гадаадад нэг нь байдаг. Нөгөөх нь Монголд байд юм байна. Тэгээд гэрэлтэд батлуулах шаардлагатай болчиход байгаа юм байна. Тэгээд заавал нэг газар хамт очих тийм үү? Бичиг баримтыг нь аваад Монголдо бүртгүүлчих болдог юм уу гэсэн асуулт байна. За тэгэхээр иргэний улсын бүртгэлийн тухай хуулийн дээр бол юу ч вэ гэхээр энэ гэрлэгчтэн заавал өөрийн биеэр байна гэж.
Тэр хоёулаа одоо тэр гадаад улс дээр очих юм бол гадаад улсынхан дээр дипломат төлөөлөгчийн газар нь эсвэл Монголдо ирээд нэг улсын бүртгэлийн байгууллагатаа бүртгүүлнэ гэж. А түүнээс хоёр тусдаа байжгаад аль нэг газар нь бүртгүүлэх асуудал бол болохгүй юм байна. Тийм ээ. Гэрлэлт чинь нөгөө гэрлэлт болохос юм цаасны ажил шүү дээ. Төрөв бас нөгөө шаардлагуудыг хэлсэн шүү дээ. Одоо хоёр гэр чинь дагаад очиход энэ хоёр хүн чинь нөгөө сайн дурын тэгшрхийн үндсэн дээр бусдын дарамт нь биш юм уу гэдгээ нотлох. Тийм, нотолж байдаг болохоор энэ хоол зүй хувьд бол болохгүй юм байна. Аа за. За хариултаа авсан байх гэж нэж энэ нандаа гэдэг хүн байна. Тэгээ үзэгчд манаас ийм асуух зүйлсүүд гарвал бичээрэй. Тэгээд бит хоёр доор нь ушаад явна шүү гэд. Аа сануулч. За тэгээд хүүхэд төрүүлэх бүртгэх за мөн ийм өрчлөх зэрэгтэй холбоотойгоор иргэдийн дунд түгээмэл ийм тохиолддог юу нэмар ямар асуудлууд байд юм бэлээ. За хүүхдийг төрснөөс хойш 30 хоногийн дотор бол эцэг эхийн хоорондоо ярилцаад нэрээ бол өгдөг. За ингээд нэрээ өгсөний дараагаар төрсний бүртгэлийн гэрчилгээг нь авахаар улсын бүртгэгчд бол хаанднаа. За ангигтээ бол бас нэлээ бол 3 4 бичиг баримтыг бол бүрдүүлдэг. Эцэг эхийн иргэний үнэмлэхтэйг очно. Хүүхдийг одоо төрсөнтэй холбоотой эмнэлгээс нь одоо магадлалгаа авна. За мөн төнчлэн. За ингээд магадлагааг аваад улсын бүртгэлийн байгууллагатай хандаад юм байна. За ингээд хандахтаа яг хэрэг гэрэлсэн хүмүүсийн хувьд бол шууд хүүхэд бол аавар авах боломжтой. А яг гэрэлтийн баталгаагүй хамтран амьдрагчдын тухайд бол яг амьдрал дээр түгээмэл гарч байгаа нь ээжээрээ овоолт хүүхдүүд их байдаг шүү дээ. А энэ тохиолдолд бол яг ээжээрээ овоолж байгаа. А гисэн хэдийч бас гэрэлтийн баталгаагүй мөртлөө ээж нь одоо энэ хүүхдийн аав нь муу юм аа. Аав нь би бас энэ хүүхдийн аав мөө гэдгийг илэрхийлэх юм бол цаавал гэрэлтийн баталгаагаар одоо хязгаарлагдахгүйгээр бас яг аавар нь овлоо явж байгаа ш гэсэн юм бол тохиолдол байна. За өрчлөлтийн хувьд бол яг ихэр хүүхэд за энэ Монгол улсын иргэн болоо төрсний гэрчлэгээгээ авлаа. Тухайлсан нэртэй боллоо. Ингээд хүүхдийн өсөн эсэн минь амьдрах эрхийн баталгаа эндээс хэрэгжиж эхэлж байгаа байхгүй юу? За амьдрал дээр бол нөгөө эцэг их нь үр хүүхдээ те ахトゥ хамаатан садан аав ээжтэй эсвэл нөгөө бусад этгээдэд одоо өрчлүүлж байгаа асуудлууд бол цөөнгүү гарч байгаа. За өрчлөлттэй холбоотой асуудлыг яадаг вэ гэвэл нөгөө орсон сулга газрын засаг дарагдаа ханддаг. Тухайн хүүхдийг өрчлүүлэх гэж байгаа нөгөө хүүхдийн төрсөн эцэг хоёр нь нөгөө этгээдэд өрчлүүлэхийг зөвшөөрсөн энэ хүсэлтэд өх юм байна. Аа мөн хүүхдийг өрчилж авч байгаа тал нь бол нөгөө эхнэр нөхөр хоёр нь бас хоёулаа энэ хүүхдийг өрчилж авъя гэсэн энэ хүсэлтэд ингээд хин аль нь бичиж өгөөд аа гэхдээ бас энэ хүүхдийн эрх ашиг байгаа болохоор энэ хүүхдийн нөгөө эрүүл аюулгүй орчинд амьдрах, сурч хөгжих эрхийг хангаж авах амьдралын чадамжтай мөн үгүй мөг одоо нотолсон санхүүгийн баримт зэргийн одоо ингээд авдаг. А шаардлагатай тохиолдолд одоо энэ гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын хүүхдийн хамгааллын мэрэгчлэлтэн эсвэл хорооны хамтарсан багийн нийгмийн ажилтан болвол гэр бүлийн нөхцөл байдлын үнэлгээ, хүүхдийн эрсдлийн нөхцөл байдлын үнэлгээнүүдийг хийдэг. За энэ үнэлгээ нь нөгөө санхүүгийн чадамжийг баталж байгаа асуудал байхгүй юу? За ингээд засаг даргатай хандаа засаг даргын захирамжаар одоо өвчлөлтийн асуудал шийдэгдээд явдаг байна гэж. Тэгэхээр энэ хүсэлт одоо бичиг баримтууд өөрсдийн хүсэлтийг засаг дарга тавьж өгнө гэсэн үг. Өө зөв засаг дарга хандаж гарах юм байна гэж. Аа төрөний нөгөө гэр бүл цуцлах гэдэг дээр бас нэг зүйл нилээм юм түгээмэл одоо нэг миний эргэн тойронд ч айгүй их яригддаг асуудал л та. Аа юу вэ гэхлээр хүүхэд гэд нөгөө дунд нь байгаа даагаар тэ заавал нөгөө шүүхэр шийдвэрлэх гэд байдаг гэдгийгсэн шүү дээ. Яг энэ тохиолдолд за хүүхэд аав дээр ч юм уу байх болчлоо, ээж дээр байх болчлоо гэж шийдэгдчихлээ. Тийм гот тэтгэмжийн асуудал гэдэг нэг юм яригдаадддаг. Энийг ер нь яа зохицуулдаг бөл? Яг юм тодорхой тоочны одоо юу гэдэг тедэс тедэн насны тедэн хүүхдтэй бол одоо сар болгон одоо ийм одоо үнийн дүнтэй ийм тэтгэмж олгоноо гэж заасан байт юм уу? Эсвэл одоо тухайн нөгөө хүүхдээ өөр дөрөө аваагүй эцэгч өнөө их байж тээ. Тийм гот тэр үнийх нь хөрөнгөн дээр нь үнэлж бас тогтоод юм болов. Ажлынхаа цалин дээр үнэлж тогтоод юм болов. Яг нийт тагаа дэлгэрэнгүй яа зохицуулдаг талаар нэлээд өгч. За тэтгэмжийг хүнамын амжиргааны баталгаажих доо төвшингээр бол жил бүр өөрчлөж тогтоодог. За энэ жилийн хувьд 11-с дээш насны хүүхэд бол 11-с 18 насны настай одоо хүүхэд бол 454,200 дөрөнгө авч байгаа. За эндээс доош өөрөөр хэлбэл нэг сараас 11 нас хүртэлх хүүхэд бол
227,100 төгрөгийн бол тэтгэмж Улаанбаатар хотод бол авч байгаа гэсэн үг. Бус нутгаар нь хамаарат харилцаа адилгүй өөр өөр байдлаар тогтооно. За сард 400 гаруй мянган төгрөгийн хүүхдэд одоо нэг 11 наснаас дээш бол гэж байна шүү дээ. Хүүхдийн байна. За тэгвэл бусад хүүхдийн зардал гэж аягүй хэцүүл байгаа тий. Сургуулийн төлбөр ч юм уу одоо юу гэдэг өөр юм чи маш олон зардал гарна шүү дээ хүүхд төсгөн гэдэг чинь. Үүн дээр яд юм бэл. За ер нь бол шүүхээс хүүхдийн асрамжийг яг хин дээр байлгах вэ гэдгийг шийдэж байгаа юм. Магадгүй ээж дээр нь эсвэл аав дээр нь тогтоож байгаа. А инглээгээд нөгөө ээж дээр нь тогтоосон тохиолдолд одоо аав нь юу гэдэг нөгөө аав байх эрхээ хэрэгжүүлэхгүй гэсэн үг биш шүү дээ. Нөгөө аавынхаа эрх үүргийг бол хэвээр хадгалагдчихэд гэсэн үг. А энэ хүүхдийн одоо магадгүй энэ амьдралын болонд болцоноос шалтгаалаад энэ хувийн сургуулиудад явуулдаг шаардлагатай эрүүл мэндийн тусламж үйлчилгээд үзүүлэх хэрэгцээ гарна шүү дээ. Нөгөө тэтгэмжийн мөнгнөөс гадна. За энэ тохиолдолд хоорондоо харилцаа ярилцаад хоёр талаасаа гаргаад явах юм бол боломжтой байх. Хоорондоо л ярилцсан. Тий, хоорондоо ярилцаад. А хэрэг одоо эмнэлгийн зайлшгүй шаардлага тусламж авах гэдэг мөнгө төргийн гаргаж өгөхгүй бол шүүхтэй энэ талаар бас нэхэмжлээ тэр нөгөө асра хамгаалж байгаа тал нь бол гаргаж явж болно гэж. Яг цаанаас нь бол шууд яахгүй хоорондоо ярилцсан ш тохироод тэг болохгүй бол бүр ингэ тоочны зааж өгөх нь шүү дээ. Яг энэ дээр ингэхгүй байна гэдэг. Тэгээ шүүхөөс бол асрамжийн тогтоогоод асрамжийн нэгэнтэй тогтоосон юм чинь тэдэн дүүргийн нөгөө анхдаг хэрэгцээг нь хангах зүйл шүү дээ. Нөгөө хооллох тэг хувц сэргэлэл эдгээрийг нь хангах энэ амжиргааны баталгаач төвшингийн хэмжээгээ тогтоогоод өгчөж байгаа. А бусад асуудлын нь бол хоорондоо харилцаа ярилцаа зөксөж явах асуудал байна л та. Тэгвэл одоо нөгөө ийм тэтгэмжгээ тогтооцсон байгаа даа шүү, тэ 200 400 тэгээд тогтоогоод дайхад нөгөө хүн өөхгүй бол бас явах вэ? Заа. Ан зөрчлийн тухай хуулийн зааснараа одоо шүүхийн шийдвэр гарчлаа тэ. Тухайн хүүхдэд одоо энэ тэтгэмжийг бол өгөх ёстой гэж шийдвэр гарчлаа гэхэд нэхэмжлэгч нь шүүхтээ бол одоо гүйцэтгэх хуудас бичүүлээд шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага дээр очдог. За ингээд шийдвэр гүйцэтгэх ажиллагаа эхэлсний дараагаар тэтгэмжийг төлөхгүй байгаа тохиолдолд нөгөө шийдвэр гүйцэтгчтэй хандаад хүсэлт гаргадаг. Шүүхийн шийдвэр маань заавал биелэгдэх шинж чанартай байдаг учраас заавал биелүүлэх ёстой. Хэрвээ биелүүлэхгүй байх юм бол одоо зөрчлийн тухай хууль зааснаар 101-р торгоно. Цаашлаад бас ингээд биелүүлэхгүй хугацаа сар хугацаа ингээд үргэлжлээд авах юм бол 7-оос 30 хоногийн хугацаатаар бас ингээд баримтлах шийтгэлийг шат дараатаагаар ингээд шийтгэлүүдийг өнгөдүүлээ явдаг гэсэн үг. За нэмээд хэлэхэд бол шүүхэн шийдвэр заавал биелэгдэх шинжтэй багхгүй. Тэгэхээр шийдвэр гүйцэтгэлийн байгууллага бол одоо сайн дураараа тэтгэлгээ төлөхгүй байгаа ээж аавыг яах вэ гэвэл нөгөө дансын хаанд битүүмжлэл гэж байгаа байхгүй. Дансын битүүмжлээд цалин орлого орж ирсэн бол тухайн мөнгөний яах нь шууд автомат. Оо шууд автоматар аваад явдаг ийм зөвцөлттэй. Эд хөрөнгийг ядаг одоо яг нөхрийнхэн ч юм уу эхнэрийнхэн ч юм уу нэр дээр байгаа зүйлийг юм хуваах ч юм уу тийм зүйл ер нь байдаг уу? За эд хөрөнгийн тухайд бол ер нь бол шүүхийн журмаар гэрлэлтийг цуцлж байхад дараах асуудлыг заавал шийддэг. Нэгдүгээрт бол хүүхдийн тэтгэмжийг хүүхдийн асрамжийг хэндээр тогтоох уу хэдэн төгрөний тэтгэмжийг өгөх үү? Аа мөн эд хөрөнгийг хэрхэн яаж хуваах уу? Аа мөн гэрлэгч шаарлагтай тохиолдолд энийн тэжээнд тэтгүүлэх энэ асуудлыг шийдвэрлэх байхгүй юу? А шүүхэр гэрэлтэй цуцлуулж байхдаа холбоотой харилцаан дээр эд хөрөнгийн маргаан байх юм бол тэрийгэ цогтой шийдвэрлэж байгаа. Тэгэхээр гэрэлтчдийн эд хөрөнгийг одоо дундын болоо хуварт гэсэн хоёр хөрөнгөөс ер нь бол бүрддэг. За тэгэхээр энэ гэр бүл өнөөдөр гэрэлтийг батлууллаа. Батлууснаас хойш үүссэн бүх эд хөрөнгө бол дундынхоо байна. Хинэн махаа эдэж зовж тэр хөрөнгийг олгосон байна. Өнөөдөр хиний нэр дээр байхаас үл шалтгаалаад энэ бол гэр бүлийн дундын хөрөнгө байна гэж. Яг хуварт хөрөнгийн хувьд бол гэрлэгчд одоо анх гэр бүл болгож байна тий. Тэр үед одоо өөр өөрсдөнд байсан хөрөнгө бол энэ хуварт хөрөнгө байна гэж. Аа мөн өв залгамжлал бэлгэлдийн журмаар орсон эд хөрөнгө бол хуварт, үүнээс бусад бүх хөрөнгө бол хуваагдаад явна. За энэ эд хөрөнгийг ховоох асуудал бол зөвхөн нөгөө эхтэр нөхөр дээр биш. Магадгүй 3 хүүхэдтэй байх юм бол тухайн ам бүл яах нь 5 гишүүнтэй байх юм байна. За ингээд асрамжийг авсан тал нь одоо 5-ны 4-ийг нь одоо хөрөнгийг одоо үнэлээд хэдэн дөрөг бол тэрний 5-ны 4-ийг нь аваа явах юм тогтолттой байна. Тэгээд төрөн би нөгөө яг хүүхдтэй холбоотой асуу өргөжлүүлж асуух гэж хагаад өөр юм асуугаа авчлаа. Тэргээ одоо асуучих. Нөгөө
одоо юу гэдэг хүүхдийг хинэн өсгөх гэдгийг шүүхээр шийдвэрлэдэг гэж байгаа шүү дээ. За магадгүй аав ч юм уу ээж ч юм уу ажилгүй тухайн хүүхдийг хүүхдүүдийг өсгөх юм боломж бололцоогүй байвал мэдээж нөгөө тал руу нь одоо төлхөө шийддэг байх тий. А гítэл хүүхэд өөрөө үгүй би одоо ээжтэйгээ амьдрыг шийдвэрлэж тахад хүүхэд өөрөө үгүй би аавтайгаа амьдрна гэдэг үйл ятсан лөө. За ер нь бол хүүхдийн асрамжийг эцэг эхийн хин нэгэндээ тогтооход харгалзах хүчин зүйлүүд байгаа юм. Нэгдүгээрт хүүхдийн саналыг асуух юм байна. 7 түүнээс дээш настай хүүхэд би аавтайгаа бай, би ээжтэйг бай гэдэг саналаа илэрхийлж. А хоёрдугаарт нь бол энэ хүүхдийн нөгөө тижээнд итгэж явах амьдралын боломж болцоо нь хин нэлүү юм бэ гэдгийг харж байгаа. А гуравдугаарт нь хүүхдийн энэгсэн тасн нөхцөл байдлыг тогтооно гэж. А энэгсэн тасн нөхцөл байдлыг бол мэрэгжлийн шинжээч буюу энэ гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас ингээд холбогдох шинжээчтэн томилгод энэгшлийг тогтоодох. А санал асуучаад жаагаад энэгшлийг шүүх давхар аваад ийнэ гэхээр санд асунгууд хүүхд ээжтэйгээ байдаг хүүхд ээжтэйг аавтаг байдаг хүүхд аавтагаа гэж хариулдаг байхгүй. А тийм болохоор мэрэгжлийн шинжээр томилвол ээжтэйг байдаг мөртлөө аавдаа илүү энэгшин тасан хүүхд байж болох юм. А ийм болохоор ингээд энэгшлийг тогтоод юм байна. Сүүлийн харагддаг зүйл нь бол энэ хүүхдийг өмнө нь хин нэг нь хүчрхийлж байсан юм уу? Энэ архитан сахтуурах мансуурах байдал нь ямар юм бэ гэд. Эдгэрийг циклж чаад хамгийн боломжтойд нь өгч байгаа. А гэхдээ шүүхээс яг нэгэнд нь шийдвэр гаргацсан байлаа гэж одоо ээждээ нь гаргацсан байдаг юм бэ тий. А энэ тохиолдолд ээж нь одоо хүүхдээ асраа хамгаалах үүргээ одоо биелүүлдэггүй зөрчдөг тий. Энэ тохиолдолд бол эрхийн зөрчсөн тохиолдолд тэрийг нь нотлох баримтыг одоо аав нь одоо бүрдүүлээ шүүхдээ дахин хэмжил гаргаж болдог. Хүүхдийн асрамжийг би өөр дээрээ авъя гэж. А ингээд бас дахин ихэнхэл гаргаад явах юм бол шүүх бол энэ насрамжиг ахин хин дээр тогтоох бай гэдэг одоо шийдэж явах боломж л байна. Зя маш гоё тавч үгээ тодорхой тайлбарлчлаа. За хандаа нараа ингэ нэг үтгчээс мань асуулт ирсэн байна. Эхнэр нь гэрэлтийн баталгаагаа салгаагүй мөртлөө өөр хүнтэй суугаад тэр хүнийхээ хүүхдийг нь гаргаад сууж байгаа үед яах ёстой вэ гинэ. За энэ дээр одоо бодвол хин нэг нь одоо гэрэлтэд цуслуулах нэг хэмжил гарах шаардлага үүснэ дээ. Тийм байх тий. Одоо нэгэнтээ одоо энэ хамтын амьдрал нь байхгүй болсон байна. А тусдаа одоо хин аль нэг өөр хүнтэй амьдрал үүсгэсэн бол одоо гэрэлтэд цуслуулах асуудал яригдах байх та. Тэгээд аль нь ч одоо шүүхэд бол нэг хэмжлээ гаргаад явах бол асуудал бол нээлттэй байгаа. За хариулт авсан байх гэж бодож байна. За гэр бүлийн хүчрхэлтэй холбоотой зүйлсийг бас бүгдээрээ түрүүнд дурдсан. Тэгвэл одоо энэ гэр бүлийн хүчрхийлэл би нэг сүүлд сонсоход нэг өөрчлөлт орсон гэж хэлжсэн. За одоо жишээлбэл эхнэр ч юм уу нөхөртөө нөхөр ч юм уу эхнэртэй зодууллаа гэж дуудлага өгчлөө. Тэгэн гот ингээд шалгаад буцаагаад явуулчдаг. Буцаж ирээ дахиад зодддаг ч юм уу юм ерөн тохиолдлууд байдаг шүү дээ. Би зөвхөн сүүлд сонссон зүйлээ та бүхэнд тодруулж байгаа шүү. Тэгсэн чинь сүүлд дуудлага өгсөн чинь шууд нөгөө аваад ачаад ч хэлээ хориод ч хэлээ тэгдэг болсон байна гэд ийм тийм яриа сонсч ирсэн юм байна. Энэ дээр нэг юм өөрчлөлт мөрчлөл орсон юм байт юм болов уу? Гэр бүлийн хүчрхийллийн талаар хуулийн талаар. За хүчрхийлэл гэдэг нь бол нөгөө эхнэр нөхөр хамтран амьдрагчийн хин нэг нь өөрийн давуу байдлаа ашиглаад нөгөө этгээд эргэшээлдээ оруулах зорилгоор хүсэл зоригоо тулгаж байгаа энэ явцыг бол хүчрхийлэл гэдэг. За хүчрхийлэл нь одоо илэрж байгаа хэлбэрийн хувьд бол одоо бие махбодын сэтгэл санааны эдийн засгийн биелгийн гэх юм одоо дөрвөн хэлбрээр бол илэрдэг. За иргэдийн хамгийн сайн мэддэг хүчрхийлэл бол одоо энэ бие махбодын буюу одоо бие эрхчлөнд нь халдах. Энэ асуудал дээр бол энэ холбогдох хууль хяналтын байгуулалт хандаа явж чадчихна. Харин нөгөө гурван хүчрхийлэл дээр нь төдийлөн хандахгүй байна. Энэ амьдралд байх ёстой юм шиг тий ойлгохдохгүй тий байх ёстой юм шиг а тисэх ёстой юм шиг твчих ёстой юм шиг ингэж хүлээж аваад байгаа нь их буруу байна гэж. А нэгэнтээ одоо нэвтрүүлэг үзээд сууж байгаа хүмүүстээ бас энэ сэтгэл санааны хүчрхийлэл гэж яг юу вэ? Энийг одоо задлаад хэлэх нь зөв байх гэж би бодож байна. За тэгэхээр сэтгэл санааны хүчрхийлэл гэдэг нь юу вэ гэхээр нөгөө бусдаас харагдах ялгаатай шинж байдлаар нэр хоч өгч түүгээр байнга дууддаг. А цаашлаад банкын цэртэй үг юу нөгөө бидний банк хэрэгэлдэх одоо нөгөө ГП одоо юу гэдэг энэ хараалын үгийг банк одоо хэлэх. А мөн нөгөө ахトゥ хамаатан садантайгаа эсвэл ажлын хамт олонтойгоо гарах гэхээр ерөөсөө нөгөө бусдтай явах нь уулзуулдггүй гаргадггүй энэ байдал бол сэтгэл санааны хүчрхийлэлд орчих. За эдийн засгийн хүчрхийлэл нь одоо юу юм бэ гэвэл хэрэлдэж маргалданаа хоёр хүн. За хэрэлдэнгүүтээ одоо өөрийнхөө эд зүйлийг гэрийнхээ эд зүйлийг нөгөө хүнийхээ эд зүйлийг эвдээд идэх хүн байдаг хөөхгүй. Одоо учиргүй барьж байгаа зохиод авахгүй ч гэсэн. А энэ нь
Эд зүйл буюу энэ гэрлэгчдийн дундын болоод хуварт өмчрөөс ахин зарцуулах хэрэгтэн халдаа дэвжиж сүйтгэдэг шүү дээ. А энэ утгаараа бас энэ эдийн засгийн хүчирхийлэл болно. А цаашлаад энэ өөрийн хуварт хөрөнгөөч гэдэг нь захиран зарцуулахын банк хязгаарлагдав. А одоо сүйд бол одоо түгээмэл жишээ нь одоо юу юм бэ гэвэл одоо эхнэр нөхөр хоёр нэгнийг банк хөөдөг асуудал маш их гарч байгаа. Гэрээс зайл чи одоо яв гэдэг тийм. Энэ зайл яв гэдэг гац нь хүртэл яах нь уу? Хүчирхийлэл багхгүй юу? Энэ тухайн орон байр гэр гэдэг бол гэр бүлийн нийт гишүүн амьдрах аятай тухтай байх энэ орчин. Гэтэл нэгэн даваа байдал үүсгээд чи яваа чи эндээс байж болохгүй маа ингээд зайлгээд авах юм бол хууль яаж юм хэрэг нөгөө яг зодсон зөксөнтэй шийдэл арга хэмжээ авах гэдэг. За хуульд бол нөгөө хүчирхийлэл үйлдэгчтэй бол авдаг арга хэмжээнүүд нь бол тодорхой тусгацсан. За зөрчлийн хуулийн зааснаар бол 7-оос 30 хоног баривчлагдаг. Ерөөсө баривчлахаас өөр шийтгэл ерөөсө байхгүй. Шууд зөвхөн баривчлал. За ингээд нөгөө нөхөр чинь одоо байнгу юу 3 түүнээс дээш удаа тий засрахгүй шүү дээ. Ирээд дахиад хүчирхийлэл үйлдэх. Ингээд 3-аас дээш удаа үйлдэх юм бол энэ хүний толгойг нь нилээд байхгүй. Одоо энэ зөрчлийн хуулиар 7-оос 30 хоног баривчлуулсан бол одоо энэ эрэгүй хууль заасан гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх энэ төр гэж үзээд 6 сараас 2 жил хүртэлх хугацаагаар зөрчлөхийн хязгаарлах юм хордог ийм одоо хүнд хариуцлагатай юм санкцдаг энэ төр. Нотлогол эрэхтэй юм да. Шууд бараг дуудлага өгөхөд харин нэг юм сонсогдсон юм а. Тэгэд нэг үзэгч манаас түрүүн нөгөө гэр бүл салалтай холбоотой нэг асуулт асуусан байна. За сайн байна уу? Нөхрөөсөө салаад 25 жил болж байгаа. Эд хөрөнгийн маргаангүй. Хүүхэд 30 настай шууд салж болох уу? Заавал өөртөө байх шаардлагатай байдаг уу? Хаана оршин сууж байгааг нь мэдэхгүй салгуулах гэхээр заавал салгаж яах гээд байгаа юм бэ гэ уцаа салгаа цухтаад байна би яах ёстой вэ гинэ. За саяны кейсийн тухайд хаана байгаа хаяг нь бол тодорхойгүй байгаа юм байна. Тэгэхээр тухайн хүнийг одоо эрен сурвалжлуулах нэхэмжлэл одоо саяны кейс одоо нэхэмжлэгч маань тухайн хүн өөрийнхөө оршин суугаа дүүргийнхаа иргэний иргэн ахшигтны шүүхэд бол тухайн одоо нөхрөө эрен сурвалжлуулах тухайн нэхэмжлэгийг бол гаргана. Улсын нэмэгдэхт урамж 7204 тушаагаад нэхэмжлэл гаргана. За ингээд шүүхээс бол тухайн хүнийг эрен сурвалжлуулах тухай захирамж гаргаа тэр нь цаашаа хэрэгжээ цагдаагийн байгууллага нь тухайн хүнийг эрен сурвалжлаад таа нваагаг нь олоо тогтооч. За ингээд тогтоод хаягийн тодорхой болсны дараа дахиад тухайн хүний оршин сууж байгаа газрынх нь дүүргийнх нь одоо шүүхэд бас ингээд гэрэлтийг цуслуулах тухай нэхэмжлэл гаргаад явж болно гэсэн үг. За нэмээд хэлэхэд саяны тохиолдолд яг хаягийн тодруулаад олчлоо тий. За олцохоор бол нэгэнтээ эд хөрөнгийн маргаан байхгүй 18 хүрээгүй хүүхэдтэй байгаад байна. Хоёулаа одоо энэ хамтын амьдрал байхгүй ус гэрэлтэй цуслуулах яасан юм бэ гэдэг ингээд саналаа тавиад үзэх хэрэгтэй. А хүлэн зөвшөөрөх юм бол нөгөө улсын бүтэцлийн байгууллага явах гээд байгаа хөөхгүй. А үгүй би чамаа салахгүй одоо чи ястаа юу гэдэг нөгөө өссөн хань салаарач гэдэг юм. Ийм байдал яриад байвал одоо яалцчгууд нөгөө шүүхэд нь хантаа гэрэлтэй цуслуулаад явах халуу. Асуудал ягтэн л та. Маргантай л байвал шүүх. Нэг нь би чамаа салахгүй гэдэг юм бол шүүх рүү орох гэдэг байхгүй. Тэр хүн бүр ингээ ор тас алга болцсон тохиолдолд яах вэ? Тий, алга болсон тохиолдолд сая манай гэрэлтэй хүн мань хэлж дээ, тий. Анхан шатны шүүхтэр 90 сурвалжлуулах нэхэмжил гарах гэм байна гэж. Олдохгүй. А хэрв 90 сурвалжлах нэхэмжил гаргалаа шүүхээс захирамж гараа хангасан тохиолдолд цагдаагийн байгууллага даалгадаг. Тэгээ цагдаагийн байгууллагын нөгөө 90 сурвалжтай хүний тэр жагсаалтанд оруулдаг гэсэн. За магадгүй тэр этгээд нь хаана явж байгаа тэр нөхцөл байдлын тодорхой юм бол энэ хаягийн юм байна гэж. А хэрв олдохгүй байгаа тохиолдолд бол одоо оршин суугаа газраасаа яваад хаана байгааг мэдэхгүй 3 жил болдог, цаашлаа 5 жил болдог. Ингийн болов нөгөө сургаггүй алга болсон тооцоолох, нас барсан тооцоолох энэ бол эргэцэн үр дагаврууд нь байна. Тэгэхээр саяны үзэгчийн маань хувьд бол хамгийн ихэнд төрөөндхийн хөлтөл нь бол анхан шатны ха дүүргийн ха анхан шатны шүүхэд бол ерэн сурчлах гэсэн юм нэхэмжлэгээ гаргаад тэгээд салах хүсэлтэйгээл одоо нөгөө олоод цаа дүүргэд нь бас ингээд ерэн цаашаа үргэлжлээд явах юм биш үү тэг үзэгч маань хариулт авсан баг гэж бодож байна. За дахиад нэг асуулт ирсэн байна. Урна орно. 4 хүүхэдтэй шүүхээр салсан, 1 хүүхдээ авсан яаж төлбөр төлөх вэ? 3 хүүхдээр үү 2 хүүхдээр төлөх үү гэсэн асуулт байна. За асуултын хүүхдүүдээ одоо 4 хүүхдээ салгаж авсан гэдэг юм бол одоо яг ямар нөхцөл байдал байгаа юм бол 4 хүүхдээ шүүхээр салсан 1 хүүхдээ авсан гэж юм. Шүүхээс нь шийдэд өгцөн байх. Аа тий юу юм бэ? Өөрөө 1 хүүхдээ аваад үлдсэн. Аа 3 хүүхдийн болохоор одоо нөгөө тал нь
нөхөрч өнө ихэрнж өнө авсан бахан нь штэ. Тэгэхээр одоо нөгөө төлбөрөө яаж төлөх вэ гэж асуугаад байна. Итгэмжээ яаж төлөх вэ гэж асуугаад байна. Хоёр хүүхдээр төлөх үү, гурван хүүхдээр төлөх үү гэж асуугаад. За тэгэд энэ асуултыг асуусан үзэгч маань бас сонсоод аваарай. Тухайн яв шүүхийн шийдвэрээ уншаарай гэж байна. А хүүхдүүдээ ингээд салгаж авсан эцэгхийн хувьд бол яг хин айланда тэтгэмж өгөхгүй гэд хоорондоо тохирсон ч байх юм уу? Ийм асуудлууд амьдрал дээр байдаг. А тэтгэмж өгөхөөр шүүхийн шийдвэр дээр нь тусгааг авах юм бол та тэтгэмжийн айланда өгөхгүй юм байна гэж. А магадгүй нэгэндээ одоо тэр гурван хүүхдтэй таныг өгөхийг эсвэл танд те нэг хүүхдтэй одоо нөхөрч нь одоо салсан нөхөрч одоо өөхөх ийм шийдвэр авах юм бол одоо нэгэндээ өөх асуудал яригдах юм. Тэгэхээр тодруулах шаардлагатай байна л та. Шийдвэрээ л унших юм тийм. Тийм байна. За дахиад нэг асуулт. Амраа орсоо 17 настай хүүхэд овгоо солиулахад хаана хандах ёстой байдаг вэ? Эцэг нь огт холбоогүй байдгаа. За урд нь бол холбогдоод овгоо солиулах одоо энэ талаараа ярилцсан боловч эцэг нь зөвшөөрөхгүй байсан гэж. За ер нь бол овгоо солино гэхээр одоо бодвол ээжээрээ овлох гээд байна уу, хой даваараа овлох гээд байна уу, энэ дэ шалтгаална. А хэрвээ ээжээрээ овлох гэж бол тухайн амьдарч байгаа оршин суугаа газрынхаа тий харьяа засаг дарга тандах юм байна. Улсын бүртгэлийн байгууллагатай хандаад улсын бүртгэлийн байгууллагын шууд овгийн солиод явна. Ингээдтэй ганц харгалзах зүйл нь юу вэ гэвэл нөгөө хүүхдийн аав нь цаавал зөвшөөрсөн байх хэрэгтэй. Харин зөвшөөрөхгүй тохиолдолд ямарч боломж л байхгүй гэж. Одоо нөгөө өөр ээж нь өөрөө ч хойд аварын овглох тохиолдол бас ижилхэн байх. Оо, хойд авар нь овглож байгаа тохиолдолд бол яах вэ гэхээр энэ бол үрчлээт гэж явна. Хойд эцгийн үрчлээт гэж яВДэг. Бас л нөгөө төрсөн эцгээс нь зөвшөөрөл аа. Нөгөө заяагдмал юу зөв зөв төрхтөн. За, ер нь энэ мэдчлэн үзэгчт маань одоо нөгөө ойлгомжгүй хинээс ухаа мэдхгүй ханаас зүлгээ авах мэдхгүй байгаа тохиолдолд тэрөө байх юм бол а яг саяны үзэгчд шиг маань коммент секц сэтгэлээ бичээд асуугаарай гэж бас хүсээ. Тэгээд тойроос бас тойр маань хоёлаа өөртөө хуульч өмгөөлөгч хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр салбартаач гэсэн маш олон жил ажилласан туршлагатай хүмүүсийн хувьд яг энэ гэр бүлийн хувьд одоо хамгийн төгөөмөл тохиолддог одоо тэр асуудал кейс эсвэл бол одоо хүмүүсийг энэ ямар нэг юм шийдвэр гаргаулах та ч юм уу алддаг юм тохиолдлууд ер нь юу байдаг вэ? За энийг л нэг хэлчихээс хүмүүс дандаа ингэж ах юм аа. Ингиж эсвэл алдаад ах юм аа гэсэн нэг тийм зүйл байгаа юу? За ер нь бол яг хөө шүүхэд нэхэмжлэл гаргахдаа зөвхөн гэрэлтэй цуслуулаа хүүхдийн асрамжаа шийдүүлчдэг. Уг нь нэг мөр шийдүүлэх чагаа бол эд хөрөнгийн маргаан байвал цогт нь бас ингэж шийдүүлээ явах нь зүг байдаг. А тэгэхгүйгээр эд хөрөнгийн маргаангүй ингээ хоорондоо харилцан тохирсон ч байд юм уу? Эд хөрөнгийн маргаангүйгээд эд хөрөнгөө шийдүүлэхгүй үлдчихэд гэрэлтийн зүтэлцсэн байдаг. А мөн хүүхдийн асрамжаа шийдсэн байдаг. Хожим магадгүй нөгөө дундын хөрөнгө дээр маргаа үүсдэг юм бий. А энэ тохиолдолд яадаг вэ гэвэл нөгөө ахаад шинээр шүүхэд хамдах юм байна. Нэхэмжлэл гарахтаа хүртэл усын төлөвийн хорооч төлөх асуудал хүртэл яригддаг гэсэн. Ингээс сухтан шийдвэрлэдэг бол энэ болох юм байна гэж. Эргээд бодсон чи ер нь яхаа гэж боцаамаар гадаг байх тийм. За төрөний үзэгч маань бас битсэн байна. Насанд хүрсэн хүн нэг удаа өөрийн хүсэлтээр овгоо солиулах боломжтой байдаг гэж ойлгож байгаа. Тэрний дараа 17 настай хүүхэд өөрөө хүсэлтээ гаргаад овгоо солиулж болох уу? 18 хүрснийхаа дараа болно гэсэн үг. Аа зөв зөв. 18 наснд хүрсэн хүн бол өөрийнхөө овг нэрийг нэг удаа шүү. Нэг удаа солих хэрэгтэй. За бас нэг үзэгч маань энэ гомсүрэн даваа сүрэн. За гэр бүлийн баталгаа бол байхгүй. Хамтран амьдарч байгаад за элдэн үнзийн асуудал үүсгэсэн учраас хоёр талд амьдрах болсон. Аав нь хүүхдээ авч болох уу? Хүүхд нь л ээж дэрн байдаг гэсэн үг бахан тий. Баталгаа бол байхгүй мэн. За хүүхдийг аав дээр нь авах, аав дээр нь үлдээх үү тий, ээж дээр нь үлдээх үү гэдэг нь хүүхдийн асрамжийг бол бас шүүхээр орж шийдвэрлүүлнэ л тий. Баталгаагүйсэн ч гэсэн үү? Тий. Аа за. Өөрөөр хэлбэл хүүхдийн асрамжийг тогтоолгох тухай, тогтоолгож тэтгэлэг авахар бол магадгүй тэтгэлэг гаргах тухай. Аа хэрвээ тэтгэлэг гаргахгүй бол хүүхдийн асрамж тогтоолгох тухай нэхэмжлээ. А тухайн одоо хариуцгчийн оршин суугаа бас л нөгөө иргэний иргэ агшидны шүүхтэн хандаад явна гэсэн үг. Ер нь бол боломжтой байх нь шүү те. Тийм нөгөө хүүхдийн ирэх ашиг гэдэг юм байгаа болохоор те. Тэгээ маргаангүй бол бүртгүүлээд маргаантай л шүүхрээр айгүй ингийн л юм байна л да. Тэгээд бас нэг өөр үзэгч байна. Хонгор цолж амсран гинэ гэрлэлтийн баталгаа байхгүй. Гэхдээ аав нь хоригдож байвал яаж хүүхдийн овгийг солих вэ?
За авах салхи дээр бол би түрүү хэлсэн заавал эцгийнх нь зөвшөөрөл хэрэгтэй. Зөвшөөрөл гэхээр одоо яах вэ гэвэл тухайн хүн аль шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын яг аль харьяа газар нь хоригдож байгаа юм те тэр газар нь эхлээд очиж уулз. За уулзаад хүүхдээ авгаа солиулах юм уу гэдэг зөвшөөрлийн асуу. Ингээд зөвшөөрж ивэл яах вэ гэвэл тухайн хорих ангийн байгууллагын даргаийнх нь шууд цохолтоор энэ нотротын үргийг гүйцэтгэдэг байна. Хорих ангийн газрын дарга. Заавал нотрот очихгүйгээр хорих ангийн газрын дарга нь бичсэн хүсэлтэн дээр нь холбогдох тэр тэмдэглэгээ явуулчих юм бол болох юм байна гэж. Аа түүнээс одоо зөвшөөрөхгүй бол бас ямар ч аргагүй шүү дээ. Тийм ээ. Насан туршээс нэрж солих аргагүй тийм. Аа. За үзэгчд маань ерөөхдөө хариултаа авсан бах гэж найдаж байна. Тэгээд маань нэвтрүүлэг бас нөгөө шууд нэвтрүүлэг учраас ярилцах цаг хугацаа гэж байгаа. Тэгээд богино хугацаанд ч гэсэн бас их олон үзэгчдэд асуултууд нь товч бөгөөд тодорхой ойлгомжтой хариултууд өглөө бас маш хэрэгтэй одоо мэдээлэл зөвлөгөөнүүдийг өглөө та хоёр маань маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд магадгүй одоо яг энэ ярилцлагынхаа төгсгөлд та хоёрт маань одоо иргэдэд тэ хүмүүст үзэгчдтэй ингээд хандаж хэлэх ийм зөвлөгч юм уу үг байвал хэлээд тэгээд ерөөхдөө өнөөдөр хаярцлагыг дуусгая гэж бодлоо. За, за би миний хувьд бол яг хаа дээр шүүхэд нэхэмжлэл гаргаад явах хэсэх нь бол хүний эрхийн асуудал баг. А нэгэнтээ шүүхээр гэрэлтэй цуслуулаад хүүхдийн асрамжаа нэг талдаа шийдцээ энэ хүмүүстэй л хандаж хэлмээр байгаа. Энэ нь юу юм бэ гэвэл амьдрал дээр нэг нь ээж нь ч юм уу аав нь авчаад нөгөө талдаа хүүхдээ уулзуулдаг. Аа нэг цэцэрлэг сургууль дээр нь очиход хүртэл яах вэ? Багш нарт нь бараг л энэ хүнтэй нь уулзах болохгүй шүү, өгч болохгүй шүү гэдээ ингээд хүүхдийг уулзуулахгүй нэгсэндээ тусгаарлаж байгаа юм уу да? Тэ хүүхдийн сэтгэл санаа өмүүлээд яах вэ гэдэг юм уу? Энэ бол зүгээр л тэр аав ээж өөрийн чинь бодол шүү. А түүнээс энэ хүүхд чинь хүүхдийн эрхийн тухай хуулинд зааснаар эцэг ихтэйгээ байх тэ а хэрв тустай амьдрах чагаа бол тэдгээртэй холбоотой байх эн чинь хүүхдийн нэн тэргүүний эрх байхгүй юу тэр хоёр хүн чинь л цуг амьдрах хамтран амьдрах боломжгүй болсноос энэ хүүхэд ерөөсөө буруугүй тэр хүүхдийнхээ эрхийг бас эн чинь зөрчиж байгаа асуудал шүү тийм болохоор хүүхдийгээ аав та нээжтэй сайн бас эргэх холбоотой байхад нь хязгаарлахгүйгээр уулзуулж гараад гэж уриалмаар байна да за миний хувьд бол нэг хэлэх зүйл байна гэрлэлтийн баталгаа гэдэг бол гэрлэгчдийн хувьд бол амьдралын баталгаа байдаг. Тийм болохоор гэрэлтэй баталгаа одоо гэрэлтэй баталгаа жуулаагүй хэдий ч гэсэн ингээд хамтран амьдэрсэн олон жил хамтран амьдэрсэн дундаасаа хүүхэд гарсан хүмүүс байдаг шүү дээ. Тэгэхээр гэрлэлтэй бол бас баталгаж байх нь зүйтэй шүү. Тэгээд эргээд магадгүй одоо хэдэн жилийн дараа бас янз бүрийн асуудал болоход гэрлэлтийн баталгаатай байснараа энэ бас цаашлаад одоо эд хөрөнгөө хувааж авах асуудал дээр бас бол илүү одоо давуу тал бас үүсдэг гэсэн үг тиймээс одоо гэрэлтээ бас батлуулах нь зүйтэй шүү гэж хэлмээр байна. Тийм ингээд маш их баярлалаа та хоёртаа цаашдын бүх ажил амьдрал бүх зүйл маш том амжилтыг хүсье. Бидний урилгыг хүлээн авч ийж ярилцсанд баярлалаа. За нэвтрүүлэгтээ урьж оруулсан та хоёртаа маш их баярлалаа. Амжилт нь амжилт хүсье. За баярлалаа. За дөрүлээ ин ши зурга давхуулна.